Кэнди цахим мөнгөний үйлчилгээ. Кэндигээр маш олон худалдаа үйлчилгээний газруудаас хөнгөлөлт урамшуулал авдаг гэдгийг та мэдэх байх. Заримдаа бидний цуглуулсан кэндиг хүрэлцэхгүй байх эсвэл хэн нэгэнд кэнди илгээх шаардлага гардаг шүү дээ. Тэгвэл бэлэн мөнгийг кэнди болгодог боломжтой болсныг та мэдсэн үү? Энэхүү шинэ боломжийг та бүхэнд танилцуулъя. Сайн байна уу? Та ямар үйлчилгээ авах вэ? Кэнди авах гэсэн. Бололгүй яах вэ? Та 20 мянган төгрөгийн кэнди бэлгийн картаар дансаа цэнэглэх боломжтой байгаа. За, энэ таны карт. Яаж цэнэглэх вүлээ? Та картан дээрх дугаарыг 555 дугаар руу мессежээр илгээгээд дансаа цэнэглээрэй. Ингэснээр таны 1 төгрөг 1 кэнди болж таны цахим дансанд 20 мянган кэнди байршина гэсэн үг. За, баярлалаа. Ийм амархнаар бэлэн мөнгөө цахим мөнгө буюу кэнди болгон Mobicom-ийн утасны дугаар дахь цахим дансандаа байршуулах боломжтой боллоо. Нэг кэнди нэг төгрөг.